Hallo, herzlich willkommen zu Deutsch lernen mit Oma. Sambat khanno germaa sanagchta. In udagi kha dugaar bugdere während gedeg halbaa sugiin hamtaa sugaya. Während gedeg nin monglor uid uyer baikhtan gesen utgatai. Энэ нь хоёр өгүүлбэрийг хооронд нь холбож өгдөг хавсарсан нийлмэл өгүүлбэр гэж ордог. Тэгээд гол өгүүлбэр тослох өгүүлбэрийг хоёрыг хооронд нь холбдог байх нэ. Энэ нь болохоор утга нь хоёр зүйлийг зэрэг хийж байгаа, хоёр үйлдэлийг зэрэг хийж байгаа тохиолдолд энэ үгийг хэрэглэдэг. Зарим тохиолдолд холбоос өгүүлбэрийг холбоос маягаар, зарим тохиолдолд ухтраар хэрэглэж болно. Энд хоёр өгүүлбэр байна. Их бүрүүштүк өглөөнийхөө цаг ууж байна. Их хоёроо мазик бүр хөгжим сонсож байна. За, während гэсэн холбоос өгөөрэй. Өгүүлбэр хоёр өгүүлбэрийг холбож үздэгээ. Während ich frühstücke, höre ich Musik, du kleine Fahrzeuge, wo ich wachte, hoch zum Sansage, wenn ich sie nicht schön gut finde. In das war während dem Heuer, wo ich wirklich fahren bin. Halte ich es in der Nähe. Da war ich in das war während dem Mann. Wachter über Arsenden, wachter über Arsenden, arraset aus, nie rückartig. Das ist schön gut für der Haare. Während des Frühstücks höre ich Musik, du kleine Fahrzeuge, wo ich wachte, hoch zum Sansage, wenn ich утгын хувьд бол яг адилхан. Энэ дээр Frühstück гэдэг үйл үг маань Frühstück гэсэн нэр үг болж хувирсан байна. Während des Frühstücks, in während гэсэн ухтрын араас заавал араасаа genitiv буюу харьяалахын тийалгал авдаг шүү. Тэгээд das Frühstück болохоор des Frühstücks гэж болсон байна. Genitiv дээр das хоёр маань хуйлаа des болдог. А die маань der болж хувирдаг шүү. За, дараагийн жишгийг харцгаая. Er singt, während kocht. Er singt гэдэг нь тэр дуулж байна. Er kocht гэдэг нь хоолоо хийж байна. Хоолоо хийж байхдаа дуудуулж байна гэсэн үгээр байна. In während гэдэг нь болохоор бас өгүүлбэрийн эхэндээ бичиж болно. Während kocht, singt дээр. Энэ дээр ажилласан бол während kocht гэдэг үйл үгний араас таслал тавиад singt гэдэг нь дараа үйл үгээ бичээд араас нь субъект буюу эзэн бие бичсэн байна. Дараагийн хэсэгт жишээ өгүүлбэрүүдэд während гэсэн холбоосоор яаж холбосныг харцгаая. Хамгийн төгсгөлд нэгэн даалгавар байгаа, тэрийг та бүхэн бас өөрөө хийж үзээд сараарай. Während ich ein Rad fahre, jongliere ich. Während ich ein Rad fahre, jongliere ich. Während wir trinken, spielt der Kellner die Gitarre. Während wir trinken, spielt der Kellner die Gitarre. Ich gehe nach Hause, während es regnet. Ich gehe nach Hause, während es regnet. Während ich lerne, spielt Computer. Während ich lerne, spielt Computer. Энэ удаагийн дугаарыг өндөрлөе. Хэрвээ танд таалагдсан бол Deutsch lernen mit Oma-аас угаадаг. Auf Wiedersehen. Tschüss. Баярлалаа.